10 мөндөргүй үзэгчтэй, манай өнөөдрийн ярилцлагад оригдсан зочин маань харамсалтай нэрсэнгүү цаг чиг болчихлоо. 7 хоногийн өмнө уул нэг эрхэм гишүүнтэй ярьж тохироод өнөөдөр 22 цаг 30 минутаас NBS телевизийн 22 цаг 30 минутын энэ ярилцлагад шууд оролцсноо гэд уул заазуу болсын. Харамсалтай эрхэм гишүүн маань гэдэг юм эсвэл худалдаж гишүүн маань утсаа хагаад алга болчлоо. Уулын цагийн өмнө атаа ярихад хэвэрээ гэж хэлсэн. Тэгэхээр өнөөдөр энэ 30 минутыг та бүгдтэй ярьж өнгөрөө гэж бодож байна. Тэгэхээр та бүгд энэ утсаар ярьж асуух зүйл байвал асууж болно. Шууд над тандж асуух юм уу? Эсвэл ер нь болж игэл улс төртэй холбоотой зүйл байвал зүгээр бах. 21 25 2020 гэдэг утас. Төмөр замын утас чинь урдаа 21 гэдэг. Тэгэхээр урдаа 21-тэй 25 2020 гэдэг утсаар та бүгд сонирхсан зүйлийг асууж байна. Өнөөдрийн Монголын нийгэм тохиолж байгаа сайн муу зүйл, бидний одоо амьдралтай холбоотой зүйлч байдг юм уу? Бухимдсан өмсн яагаад бухимдсан энэ талаараа ярьдг юм уу? Гэхдээ юу дуртайгаа та бүгд асууж ярьж болох бах. Би утасны дугаараа дахиж хэле. Төмөр замын энэ утас 25 2020 энгийн тарифтай, төмөр замын утасны руу залгахтаа урдаа 21 гэсэн дугаар хэд. Тэгэхээр уул нь өнөөдрийн ярилцлага бол би нэрийг хэлээд яах вэ? Улсын их хурлын нэг гишүүнтэй бас улс төр ярий гэж би өгнө бодсон юм. Ханамслаа тэр хүмүүс маань ирсэнгүү утсаа салгаад таг болчихсон байна. Тэгэхээр өнөөдөр хүмүүс шинэ жил өгөөд айго баярын уур амьсгал орцсон байж байгаа энэ үед та бүгд бас өөрсдийн үзэл бодлоо шинэ жилээр яаж баярлах чинь гэдэг юм уу юу ч бас дуртайгаа асууж ярьж болох байх. Гэхдээ энэ алдж байгаа 30 минутын хугацаанд бас за эхний зочин авъя. Аа сайн байна уу та? Сайн сайн байна уу? Өнөөдрийн энэ нэвтрүүлэгт ирэх юу чинь улсын их хурлын гишүүн чинь үнэхээр ирэхэл байсан бол тэр нэр мэрн хэлэхэд яагаад байгаа болохгүй юм байхгүй үстэй. Тэр гишүүнтэй одоо өөрөө ч нь би овоо бас шударга юм ярьчдаг, үнэн зөв юм ярьчдаг цолоо юм уу гэж бод бас бол явдгий. Тэгээд энэ гишүүний талаар нэг нууц хагаад авах юм байхгүй шүү. Яг нэлээдтэй үнэн эргэлтэйгээ дуу хоолойгоо болгоод энэ нэвтрүүлэгт оролцож болохгүй байсан шалтгаан болол шалтгааныг бид нар мэдэхгүй аа. Гэхдээ ямар гишүү ирэх байсан бэ? Үнэхээр гишүүний өрс юм уу? Тэд талаар хэлэхгүй. Тэгээд хоёрдугаар энэ нийгэмд бодоод байгаа одоо энэ сонгуулийн юу уур амьсгал ороод байна шүү дээ одоо. Тэгэхээр энэ хоёр нам чинь ирсэд ерөнхийдөө сонгуулийн юу хувилдаа бас одоо дахиад энэ хоёр нам гараад ирэх юм болов уу гэсэн юу ард түмний сэтгэл бас зовсон тийм цаг одоо ойртчихэд. Тэгэхээр одоо энэ сонгуул төгсөж байгаа учраас яг иргэдийн дуу хоолой болоод энэ сонгуульд яг үнэн зөвөр нь яг сонгуулийг яг шударга явуулахын тулд өөрөө ер нь ямар чиг баримжаатай байвал зүгээр вэ гэдэг асуултыг тавих гэсэн. Тэгээд бас энэ Монгол Ардын Хувьсалт нам гэд одоо бас сөрөгчөн болоод энэ хоёр намын чинь одоо олигархуудыг илчлэн одоо энэ ард түмнийхээ төлөө ажиллаж бүх ард түмнтэйгээ хамт байж энэ хоёр намын толгойд байгаа энэ олигархуудыг илчилж сонгуульд ерөөсө болж үл гарахгүй талаар энэ үйл ажиллагаа явуулаад шүмжилтэй хамтж байгаа шүү. Энийг өөрөө бас ямар юу гэж бодож байна? Энийг дэмжиж байна уу? Эсвэл сөрөг хүчин байхгүй ингээд хоёр нам ингээд байх ёстой гэж үзэж байна. Тэр талаар та яа? За баярлалаа. Яг нэгдүгээр та тэр эрхэм гишүүний гэдэг юм уу худал гишүүний одоо чухам юу болоод ирж чадаагүй би мэдэхгүй болохоор нэр нь хэлэх шаардлагагүй бах. Тэр гишүүнээс илүү ард түмнээ хуурсан олон хүн байдаг болохоор тэр нөхрийг бас хэлэх нь хэрэггүй л удаа гэж утгах юм. Тэгээд зөвхөн сонгуулийн хувьд юу гэж бодож байгаа гэж асууж байна. Мэдээж би өнөөдөр жирийн эргэн хүн, төрийн албан хаагч биш. Албан ёсоор надад компани байхгүй, лангууч байхгүй, хагас лангууч байхгүй. Тэгэхээр би хинээс ч яахгүй хаар өөрийн үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлж чадна гэж бодож байгаа. Хин нэгнээс би харат бус гэж өөрийгөө шууд хэлж чадна. Тийм болохоор одоо саяын өөрийн чинь асуусантай адилхан 2012 оны сонгуульд мэдээж энэ манан бүлэглэл гарах болол гэж бодож байна. Ард түмэн
ирэх оны 6 сар хүртэл нойрносоо гүйтсэрнэ гэдэгт би 100% бас итгэж чадахгүй. Үнэхээр бидний хүч хүрэхгүй байна. Ихэнх маань хоёр намд хуваагдаад орчлоо. Цөөхөн хүн үлдсэн. Бараг би ганцаараа ч үлдсэн болоо да. Би үжил бодолтой үнэн ч байгаа надад итгэж болно. Гэхдээ би үнэн ч байна гэдээ би над хүч алга байна. Тийм хүч алга байна. Магадгүй зохион байгуулах авьяасан дутчих байгаа мó. Тэр мөнгө төгрөг нь байхгүй болохоор одоо байгаа энэ манам гэдэг бүлэглэлийн эсрэг, одоо байгаа энэ олигархуудын эсрэг ард түмнийг урайлан дуудах ихэд бидний хүч хүрэхгүй байна. Үнэхээр хүрэхгүй байна. Гэхдээ цаг хугацаа бол үргэлж энэ чигээрээ байхгүй гэдэгт итгэлтэй байгаа. За дараагийн үзэгчийг авъя. За таны сонсож байна. Аа сонсож байна таныг. Та жоохон чанга ярихгүй уу? Би таныг сонсож байна. Үзэгчд маань сонсохгүй байх л жоохон чанга ярихгүй юу? Ажил хайлт болгоцоо талаар асуух гэж байна. За. За. Одоо ингээд ажил хайлт боллоо гэхэд хүүхдийнхээ төлөө санаа зовж байна л дээ. Би одоо ЗММ-ийн цэцэрлэгт явдаг. За. За. Гэхдээ энэ бол ажил хайлт бол зөв. Тэ энэ талаар одоо тэр багш ажилтны цалинг нэмээд өгч өг, тэр төсөв нэмээд өгч өг. Төсвийн цалингийн нэмээд өгчих ямар боломж юу гэнэ? Байгаль бол тэрийг надад нэмээд өгчих энэ нэг өөртөө идэж уужаа тэр нэг багал мөнгө нэг цаа мэдээ шүү. Гурав дахь ингэж амсны нэхэг байгаа. Тэгэхэд энийг нэмээд өгчих шаардлагатай шүү угсаа. За. Тэр хувийн цэцэрлэгт өөртөө тэр байтга гадаад төвхтөд зурдаг байлгүй. Тэгэхээр тэр одоо энэ төрийн боловсролыг одоо энэ засгийн газрыг хурлж харахгүй шүү. Тийм биз? Тэмэт. За баярлаа. А сайн хүн асууж энэ ажил хаяатын талаар энэ багш нарын цалин бага байгаа учраа ажил хаях гэж байна. Би дэмжиж гин гэж байна. Би хувийн хувьд мөн дэмжиж байгаа. Үнэхээр Монгол улс арчсан орон муу юм бол аливаа асуудлыг хүчирхийллийн замаар биш бус одоо гэрээ хэлцээрийн замаар шийдэх ёстой. Гэхдээ гэрээ хэлцээр маань тэр болгон санснаар болохгүй бол ард түмэн ажил хаялт хийгээд жагсаж цуглаж байгаа л эрх баригчдад шахалт үзүүлдэг. Энэ зүйл бол тэр Японд ч байдаг, Америкт ч байдаг, Англид ч байдаг, аль ч орнд байдаг. Ганцхан арчилсан бус орнд бол ажил хаялтыг бол нухчин дарж болно, ямар нэгэн байдлаар худалдаж авч болно. Мэдээж багш нарын цалин, эмч ажилтны цалин ер нь маш бага байгаа. Энэ бол ойлгомжтой. Өөрөөр хэлбэл сүүлийн үед сони хөвлөр их гардаг болсон баялагын тэгш бус хуваарлалт гэж. Мэдээж баялагыг тэгш ууя гэд олсон хүн болгон ижлэхин цалинтай ажил хийдгэн ч адилхан авдаг, ажил хийхгүй байдгэн ч адилхан авдаг гэж болохгүй нь ойлгомжтой. Гэхдээ Монгол орон бол асар их баялаг орон. Энэ байгалийн баялагаас олдож байгаа тэр зүйлийг бол ард түмэндээ бас харьцангуй ихээр олох нь зөв бах. Өнөөдөр юу гэдгийг нэг эзэн, үйлдвэрийн эзэн гэхэд одоо цэвэр ашиг нь бол маш их байдаг. Тэр цэвэр ашигаас тодорхой хэмжээгээр энэ ажилчдаа бол өгөх ёстой, өөрөөр хэл цалингийн нэмэх ёстой гэдэгтээ бол би санал нэг байна. Багш нарын цалинг бол нэмэх нь зөв гэдэгтээ би санал нэг байна. Ажил хаялтыг өөрөөр хэл дэмжиж байна. За би дараагийн үзэгч таныг сонсож байна. За та хүн ч юм гэж хүмүүс уртаас аваад тулайлаас уудах. За. За байна. Тэгэхээр би түр хэлсэн дахид автах шаардлагагүй бах, тийм ээ. Өөр асуулт байвал би авъя. Би тэр хүний нэрийг яагаад хэлээгүй гэдгийг хэлсэн. А таны сонсож байна? За байла. За. Би 3 жилийн өмнө C1 телевизээр бас нэг 30-40 минутын ярилцлага хийдэг байсан. Та бүгд санаж байгаа хэрэг дайралт ба хамгаалт гэж. Тэгэхээр ер нь би асуудлыг бол нэгэн шулуухан тавьчихдаг байсан. Тэрнээс шалтгаалаад ер нь их хурлын гисүүд битти хэл энгийн одоо нэгэн төр дал басч байгаа хүмүүс ч бас надтай ярилцлахад орохоос эмээдэг болсон юм а. Гэтэ би бол нэг яг бодоод байхад би шүүхч биш, хуульч биш, сагдаа биш.
шүүхэн хурал одоо шүүх хурал удирдах байгаа хүн биш, тэр хүний нүрийг бүр аимшигтайгаар улайлгаа тэгж асуугаад байх шаардлагагүй нь байхгүй л дээ. Уг нь би яг л үнэн юм ин асуудаг. Тэр хүмүүс жоохон эмээдэг юм шиг байлаа. Тэгэд би яг заагээ зориглоод 7 хоногийн өмнө тохирчээд үгүй гэсэн тэр хүний яагаад гэдгийг мэдэхгүй болохоор би хэлж болохгүй байна. Өөрөөр хэлбэл ямар нэгэн орондын юм тохиолдсон юм яасан. Цагийн өмнө надтай ярихдаа за хэвэрэ гэж хэлсэн хүн сая уцаа тасалсан байлээ. За би дараагийн зочныг авъя. Аа сайн байна уу? Аа хүмүүс өсчих соёлгүй байгаад харамсаж байна. Тэгээд энэ хүмүүс хандаж хэлэхэд 21-р зуунд амьдарчид хин нэгэн хүнийг зурхтаар чи тэрний нэрийг хэлсэнгөө, өнний нэрийг хэлсэнгөө гэж дарамтлаа байгаа нь мэдтэхгүй жоохон болгосон байх хэрэгтэй аа. Яхтай залуу танай ямар нэгэн шалтгаан гараад ирээгүй л хаалбаа гэхдээ заавал нэрийн тишилж хастаад байгаа шаардаж байна. За. Онцгой шүү. За баярлалаа. Мэдээж нийгэмд тэр өнөөдөр нэвтрүүлэгт орно гэдээ ирээгүй тэр нэг гишүүнээс илүү ноцтой нүгэл үлдсэн гэдэг юм уу, худлаа ярьсан Монголын хөрөнгийг тэрбум тэрбумаар нь одоо идэцсэн уус ингээд сонь бичигдээд байгаа олон гишүүн байгаа. Тэр өмсс бол сая хүнээс илүү нүгэлтэй баха гэж бодож байна. За дараагийн хүн ярилц. За та асууж болно. Баян таны сонсож байна. Тэгээдэг. Дуртай юм асууж болно. Энэ телевиз чинь ерөөсөө айлын төлөв болж байгаа урлагийн том тоглолт, өөрөөр хэлбэл та нарын наадах чинь урлагийн пейж, та нар өөрсдөө уран бүтээлч шүү дээ. Та жоохон чанга ярихгүй юу? Би сонсож чинь үзэгчд маань сонсохгүй байх шиг байна. Жоохон чанга ярихгүй юу? Тийм ээ. За. Тэгээд тийм учраас бол одоо энэ телевизийн энэ хөтлөгчнөр телевизэх энэ нэвтрүүлэг хөтлөгч болсон их жоохон энэ ур чадвар саялаа жоохон дээш төлсмөр байна. За. Тэгэхээр энэ бол одоо үндэсний телевизийн мэдээж байгаа нэг хоёр эксперсэн эдгээр уншихгүй ерөөсөн дэмжүүл урчгнуулаад ерөөсөн юм ойлгохгүй байна. Ийм учраас энийг та нар нэг бодорой. Сайхан ахмад нэвтрүүлэгч хөтлөгчдөрөөс их сургамж цахас зүйлгээ авмаар. Та аль телевизийн хоёр сурвалжлагч гэж хэлв сая? А за тэгвэл та энэ асуудлаа үндэсний телевизэд хандах нь зөв байхаа, MBS телевизэд биш тийм ээ? Яг уу та чинь үнтэй хөдөлмөрчтэй яриа хийж байгаа бол бас иймэрхүү юм гарлаа гэж цаашид амжилт болно. За. Телевизийн холбоо молбоо гэж байдаг хүн. За баярлалаа. А та бүгд өөрсдийн асуултаа 2520 гэдэг төмөр замын утасаар хэлж болно. За би дараагийн хүнийг авъя. А таны сонсож байна. Аа таны сонсож байгаа сайн байна уу? Аа сайн байна уу. Тэр өнөөдөр ирээдүг гүшүүний өсөлнөсөн гэж болохгүй бол тэрий заавал хэлүүлээд байх шаардлага байхгүй дээ. Яста таны хэлдэг үнэндээ одоо энэ өнөөдөр нэг ядсан гэрээг гүшүү байдаг бол манай дэвсгийн ажиллах төрчөө одоо ачаач юм хийж байгаа шүү дээ. Нэг дугаар. Хоёр дугаар энэ багшрын цалинг одоо нэмэл хэрэгсэх юм бол нэмээд өгчхөөр юм да. Одоо ингээд энэ 7 хоног одоо үндэ ажил хайх болгоод энэ цэцэрлэгийн хүүхдээ цэцэрлэгийн хүүхдээ хэцүү сургууль соёлын хүүхдээ сургууль соёлын хэцүү юм байгаа ч үгүй. Энийг нэг сайхан дамжуулаад хэмээр байна. Нэг дугаар. Хоёр дугаар нь манай энэ төр засаг одоо ер нь энэ ардын нам одоо сонгуульч нь одоо энэ яаж хийгээс болохоор л гарна л доо энэ бол яриаг. Одоо ер нь монголчуудаа уриалахад энэ ардын намаас одоо яахан өөдөө яах юм бэ? Ялангуяа одоо тэр гандаа ардын нам хүчээр бас болохгүй шүү дээ. Сайн сайхан боловсралтай өндөр боловсралтай болсон зөнтэй л байна. Одоо тэр нэг зөнтэй кемцэн ням торч одоо тэмдэр л ихсэн усуд одоо насаараа их хоолтойгоо болсон гэж дээ. Одоо башаад бас нэг сайхан сургууль соёл төвшлөсөн шинэ болсон хүчлэнгүүд байгаа гэсэн үг яах юм бэ гэж За баярлаа. Муха болохоос л доо өдрөө байгуулж гахах байх гэж бодчихлаа.
дээр энэ сал өгсөж яах вэ гэх мэт яах вэ гэж бодож жил байж. Гэхдээ одоо ерөнхийн хувьд өхөн зөвсөл явах байх л та. Тэгээд энэ сонгуулийн энэ юугаа сууш одоо ерөн батал чадахгүй гэж чинь одоо тэгэл заваарал байгаа байх байгаас гэрүүлгээд байгаа тах. Одоо сууш батал чадахгүй болсон чинь одоо зөвхөн гад сонгуулийнхаа хуулийг батал чадахгүй болсон чинь одоо улс төрийг авч явах гэж хэл галаа амстад авч явах гэхэд хүн ч байдаг. За байл. За би саяын ихчийн асуултанд хариулъя. Нэгдүгээр цалингийн нэмчич одоо нэмчих хачаа гэн. Тэгэхээр миний бодлоор гэдэг юм ер нь хүмүүс мэдж байгаа. Юм уншдаг тодорхой хэмжээний мэдлэгтэй хүмүүс л мэдж байгаа. Монголд өнөөдөр байгаа энэ олж байгаа мөнгөөр ажилчдын цалин зөвхөн багш эмчнэрийн биш. Ерөөсөө Монголд нийт ажил хийж байгаа хүмүүсийн цалин нэг 50% биш. 2-3 дахин байхгүй нэмэх боломж байгаа. Гэтэ яагаад нэмдгүй гэвэл хүмүүсийн ер нь жирийн иргэдийн амьдралын төвшин тодорхой хэмжээнд боломжтой болоод чөлөөт цагтаа болоод сонин унших цаг завтай болоод дэлгүүр хоршоо хийсэд чөлөөт цагтаа болох болоод ирэхээр яадаг вэл толгойн боловсрч эхэлдэг юм а. Тэр тийм толгойн боловсрсан хүмүүс яах вэ? Сонгуулиар дахиад ийм ловчтыг сонгохгүй мэдээж болохоор зориуд санаатагаар энэ Монголын ард түмнийг энэ хагас үлэн нойтон хоёр нарны хооронд ажиллаад хоёр цалингийн хооронд өр тавиад амьдрах яг ийм хэмжээнд байлгаж байгаа байхгүй. Энэ бол цэвэр онл, нөө капиталистуудын онл. Өөрөөр хэл Монголын ард түмнийг яг ийм байдлаар бариад байх юм бол тэр ард түмэн жагсаж чадахгүй, цуглаж чадахгүй, тийм зав байхгүй болно. Өөрийгөө толгоогоо хөгжүүлэх тийм боломж байхгүй болно. Тэрнээс хангалттай цалин өгөөд ирэх юм бол тэр хүмүүс боловсроод тодорхой хэмжээгээр толгойн юм ойлгодог болоод ирэхээр энэ төрт гарсан олон лоурчдыг эргээд сонгохгүй болохоор тэр цалин хөлсийг нэмэхгүй байгаамаа. За дараа нэг асуулт энэ төр ардын намаас одоо ер нь залхъя гэж мэдээж ардсан нам Монгол ардын нам хоёрын игнэнд маш олон сайн залуучууд байгаа. За ялангуяа би бол одоо сүүлийн үед ажиллаж явахад Монгол ардын намын игнэнд бол боловсон хүчин бол залуу боловсон хүчин маш их орж байгаа л да. Маш их орж байгаа. Ардсан нам тарамсалтай нь баг ороод байна. А өнөөдөр зүгээр тэрнээс залах гэж нэ гэж хэлэхэд бол тантай санал нэг байна. Гэхдээ энэ нөхдүүд сайн дураараа байр сууриа тавьж өгөхгүй. Хулгайч юм хэзээш би хулгайч гэдэг өөрийгөө хүлэн зөвшөрдөггүйтэй адилхан төрийн эрхэнд гарсан төрийн эрхийг нь 20 жил ээлжилж барьж байгаа энэ хоёр намын нөхдүүд өнөөдөр нэг хүнжилд орцсон гэж яриад байгаа. Энэ хоёр намын өдөрж байгаа цөөхөн хэдэн төр бүлэглэл сайн дураараа тэг ёо нэр бид одоо болчлоо насаараа идэх хоолтой болчлоо одоо болиё гэж бууж өгөхгүй нь ойлгомжтой. Энэ бол дэлхийн түүх байдаг. Нэг бол тэдрийг яадаг бол хүчээр болгодог. Ардсан оронд бол сонгуулиар одоо буулгадаг. Тэгэхээр Монгол яах вэ гэдэг нь магадгүй 12 онд харагдах бах. 3 дугаарт та түрүү хэллээ насаараа идэх хоолтой болсон одоо болоо юм биш үү гэж. Уул миний ойлголтоор улсын их хурлд сонгогдно гэдэг бол насаараа идэх хоолтой болохын тулд сонгогддгүй бах. Хүн болсныхоо гавьяа нь юу гэхээр тэр Монгол улсынхаа төлөө жоох юм хийх нь гол бах. Тэрнээс өөрийнхөө амьдралыг сайжруулахыг гэж одоо их хурлд сонгогддгүй бах л да. За дараа нь тэр хууль батлахын тухай ярьж байна. Хуулиа баталж чадахгүй байх гэж хэлж дээ. Тэр сонгуулийн үйл гэдэр бол чадахгүй дээ биш хүсэхгүй байгаа юм. Яг энэ байдлаар хойш нь явуулж яг хуулийнх нь эцсийн хугацаанд уу 26-ны урд өдрөл хуулийг нэг батлах бах. Тэгэхээр эдгэр бол чадахгүй дээ биш хүсэхгүй байгаа учраас тэг батлахгүй байгаа маа гэж. За би дараа нь дараагийн хүнийг авъя. Аа таныг сонсож байна? Аа сайн байна уу? Аа сайн байна уу та? Аа энэ нөө хоёр нам одоо энэ юугаар гарчээ сонгууль гарчээ энэ Ахын 4 жилдээ яг юу хийж вэ? Хатууны амжилт одоо хэр сайхан хэр тийш очиво. Юу ч байхгүй. Одоо ингээл 3 жил үжигөө байж байгаа. Сонголт өгөхөө нэг л ард өмдөө айлт өмс. Эндэндгөө очиод имлэг мөнгөд очиод машин дээр үлгэл. Тэгж худлаагаас яг шаардлага байхгүй шүү дээ. Тийм. За. За баярлал. Гэхдээ сая үнтэй санал нэг байл та. Одоо ер нь бол та бид мэдж байгаах сүүлийн 3-4 сонгуулийн за сүүлийн 2 сонгуульд өөр илүү харагдж байгаа. Сонгууль дөхөөд ирэхээр сонгуулийн ур жилээс эхлээд одоо сонгогчтой эргээд сандаг амлсан зүйлээсээ зарим нэг нь өгч эхэлдэг. Жишээ нь бол өцөгдрийн уржиг дээр телевизээр гарч ийлээ. Нэг чинь Монгол Ардын Хувьсгалт нам 2008 оны сонгуульд юу гэжсэн гэхээр тэтгэврийн хөгштийн цалин тэтгэврийг
3 дахин хүлээ 4 дахин нэмнэ гэж хэлсэн. 4 дахин. Тэгсэн чи өцөг төр телевизээр нэг хөгшин ярьж ирээ. Юу 3 4 дахин нэмэх нь үтэл 2000 төгрөгөөр нэмжин 3000 төгрөгөөр нэмжин энэ одоо биднийг доромжилж байна болооч гэж. Өнөөдөр нөгөө хоосон гүзээтэй байгаа хүн яах вэ? Өмнөх махаар нэг 100000 төгрөгөөр хуурагдал эргэл 12 онд сонгуйла мөнгө их амсанд нь л өгөх бах гэж хүмүүс яриад байна. Гэтэ би хувь хүний үед бас арай тэгж бодохгүй юм л да. Хүн тэнэг тэнэг гэхэд мөнхийн тэнэг байхгүй. Хуурдагт нь хуурдагт нь гэхэд үргэлж хуурдагтаад байхгүй. Тийм болохоор арай нэг өөр маягаар 12 онд шийд гарах болов уу гэж бодож байна. За би дараагийн хүнийг авъя. За арай мэдээ. Аа сайн байна та. Гэхдээ би энэ хоёр нам нийлчээд энэ ард түмний амьдралыг сайжруулахгүй болохоор эдгээр бол одоо нэрийг үнэхээр хэлэх үг алга. Одоо энэ багш нар, эмч нар энэ бүх улсад ажиллаа хайсан чигээрээ хайсан гэж. Яг энэ ажил хайлтыг бол дэмжиж байгаа. Өнөөдөр ингээд дэлгүр хөдөлгөрээр авсан чи хүүхдүүд мөхтөдөө тэрчсэн дэлгүрээр баахан хүүхдүүд тоглолтоо бас хэцүү л байгаа юм шиг л. Гэхдээ эдгээр одоо шилбэл цалин нэмжүүлэн инфляцийн үүдээр нэмэгүй байх чи инфляцийн үүдчээд байгаа шүү. Тэгэхээр цалин нэмэгдэхээр инфляцийн үүдчээ гэж байхгүй. Өөрөстэй болохоор тэр сая төгрөг сарын цалин авчиад хөрөхгүй хахад энэ монголчуудыг яаж энэ 200 мянган төгрөг 100 мянган төгрөгөөр амьдр гэж боддог болохот юм. Тэгээ сайхан төлөвлөгөөгөө биелүүлчихсэн одоо маш сайхан амьдрч байна. Тэгэл ингээд яриад байгаа. Тэгэд энэ ям дорж зүрхний хилснэг хүн эмгтэй хэлсэлтэй тэр гурав настай нэг хитэн араш мараш гэсэн одоо ийм олдотос хүмүүс салье гэж батгаар нөгөөдөл чинь нөгөө хоцрогцсон аймагуд дээр очиад өөрсдөө төвшүүлэл гараад ирсэн. Тэгээс хортоос бол гарч ирэхгүй л дээ. Би бол энэ хоёрыг одоо энэ оны бараг нөгөө юу лээ шилдэг хүн билүү. Тийм бас халдж байгаа даа. Ягаад гэвэл энэ хоёр шиг багтаа авилгалын төлөө гарчиж одоо уул уурхай бүр уурлаад гараад ирэх аавыг халгав шүү. Одоо шил элбэг дээр гарч ирэх. Та энэ хоёр гэж аль энэ хоёрыг хэлж байна? Намбрын энэ хоёрыг уу? Ерөнхийдөө хэлчихвээс. Тэр л уурлах чадсан. Аа за. Тэрнээс ч өөр хүн уурлах чадахгүй байгаа шүү. За. Одоо би бүр алга тавчмаар байна. Тэгээд би нэ чирээд би бол энэ хоёрыг харин тэдрээс арай бага идэх юм удаа. Ерөнхийдөө хэлсэн хүн аавда нэг амралт аваад өччих ч юм уу. Тэр нэг юм хөвчлээд Монголын хөрөнгөөс нэг юм хөвчлээд авчих. Нэг их төрхий юм ахгүй тэгтээ зүрхэл нэг дараг болохоор бид нар ч ахトゥугаа тусалж гал Монгол хүчтэй би нэг эх орны хөдөлгөсөн улсуудыг тэр Ажина Бат эртэн ч үлээ бат тиймэрхүү эх орны хөдөлгөдөөд одоо энэ хулгай хийгээд Эрдэс баялаг алт мөнгө алгаа ингээд хэдтоотой сэлмөд байгаа улсуудыг ястаа нэр болдгс бол бүгдийг боодод алчмаар харагдаад байна. Тэрнээс биш энэ Монгол дотор байжхайг бол би ерөөсөө нэг үгүй яддггүй. Тэд нар ч ахトゥ найз хувааж иддэг байхгүй. Монгол хүн эзэч хөрөнгө аваад гадаад юм банкнд юугаа хийдэг байхгүй. Мөнгө хийгээд алга болчихлоо. Би тэрэн дээр бол бас нэг ялгаатай үзэд идэв шиг. Үндэсний хөрөнгөтөн байхгүй хэдэн гуйлахчгууд юу их байдаа. Юу ч дэмжиж чадахгүй шүү. Үндэсний хөрөнгөтөнгөд олон төрөөсө бидний амьдралыг авч яваас хоёр нам манангийн засгийн газар бидрийг гизэгээ хүш. Үндэсний хөрөнгөтөнгөд хамгийн наймчд бидрийг уурсалж оолж байгаа шүү. За баярлаа. За би сая хүний ярьсантай бол зарим нөхцөний санал нэг вэ, зарим нөхцөөр нь санал нэг биш байна. Жишээ нь үндэсний хөрөнгөтэн Монголын ард түмнийг холж байгаа гэдэгт бол 100% санал нэг. Үндэсэнд аливаа үндэстэнд одоо өөр ингэсэн тэр үндэсний хөрөнгөтэн гэж байхлах хэрэгтэй баг. Тэрийг хөрөнгөтэн гэд нэрлэх юм уу, сайн бизнесмен гэд нэрлэх юм уу мэдэхгүй. Гэхдээ өөрөөр хэл хүн болгоны толгой айтлах юм биш. Хүн болгон нэг хэвэнд хийцсэн нэг хэвээр нэг гурилаар цутгсан хэвэн бовтой айтлах юм биш болохоор нэг хэсэг хүн илүү сайн наймич байдаг бах, нэг хэсэг хүн сайн жүжигч байдаг бах, нэг хэсэг хүн сайн тамирчин байдаг бах. Тэрнтэй айлах нэг үндэсний өрөнгөтөн гэж байх ёстой. Гэтэ Монголд байгаа үндэсний өрөнгөтөнгийн одоо яг сайн судлаад үзвэл бас биш болчиход байгаа. Хөдөлмөрөөр баяжсан жинхэнэ нөгөө нэг энэ арчлын 20 жилд нь жинхэнэ өдөр шөнөгөө 18 цаг ажиллаад баян болсон тэр нэг хэсэг ус байна. А эсвэл төрд ажиллаад төрөний нэр дурдаад байсан нөхдүүд байгаа. Насаараа их хөрөнгөтэй болсон одоо болоо штэ гэдэг юм уу. Энэ 18 жилд компани байгуулж үзээгүй, нэг лангуу ажиллаулж үзээгүй мөртлөө тэр унтан болсон хүмүүс байгаа. Тэр хүмүүстээ бас нэг өөрөөр харьцсан зүг бах. За төрөний өн хэллэлд энэ хүмүүс болимоор ингэж. Гэтэ хулгайчвал хизээч би одоо болидоо ер нь хангалттай улгайлчглаа боли гэж болдоггүй ма. Тэр хулгайчийг цагдаа нь бариад шүүхэн зохиосны ялын нөгөөд байх ёстой газар нь суулгасны дараа тэр хулгайч хулгайчийн үйл ажиллагаа зогсноо гэхээс биш
ямар ч хулгайч би одоо болил хангалттай хулгайчлаа одоо болий гэж байдаггүй. Тэгэхээр тэрний төлөө та бидэл дуурах ёстой байх. Жишээ нь Германд бол нэг сайд нь амралтаараа эхнэрээ аваад улсын мөнгөөр амралтанд эхнэртэйгээ явцсныхаа төлөө айсаасаа халагч гэсэн өөрө өргөдлөө өгөө тийм ээ. Манайд бол тэр байтхаа юмыг бол саяхан хүн хэлж ээлдэ байдаг штэ гэж байж болохгүй юм аа. Хулгайчл бол хулгайч байдгийг ихийг хулгайлсан байноу багыг хулгайсан байноу ялгаа байхгүй. Тэгээд нэг зүйлтэй би санал нийлэхгүй нэг бол тэг зөрөгтэй дуурайд байгаа инх баяр гэдэгт би хизээч санал нийлэхгүй байна. Энэ хүн Монголын төрийг 10 жил атгасан ерөнхий сайдны их хурлын дарга нь ерөнхийлөгч нь байсан хүн бүх зүйлийн загалмайсан эцэг гэж сонь хэвлэр бичигддэг байсан энэ авиргалын загалмайсан эцэг өнөөдөр буунгуудаа би мэдхгүй би сарнаас ирсэн хүн шиг ерөөсөө ийм байж над хутлаа мэдээл өгсөн байж одоо би харин энэ ойлголоо одоо тэмцээ гэж байгаа дээр би лав итгэхгүй тэр хүн бол уулын зах ясныхаа хариуцлагыг хүлээгээд солонгос яад өгвөл огцорсон ерөнхийлөгчийг шалгаад эхэлдэг өнөөдөр харамсалтай нь тэр зүйл болохгүй энийг үл баталгаатай сайн мэдэж байна. Ягаад гэвэл улс төрийн тоглоом манад маш бохир явдаг болохоор инх баяр гэдэг хүнийг 12 онд ман намаас дэмтсэн ерөнхийлөгчийн эсрэг тавихын тулд мэдээж ерөнхийлөгч илбэгд орж хамгаалч таараа. Энэ үл зүгээр миний бодол би баримттай хэлж чадахгүй. Гэхдээ би иргэн хүний хувьд хардах хэрэгтэй. Өнөөдрийг хүртэл Монгол ардын хувьсгалт нам гэдэг нэрийг өгч байгаа тэр байдал инх баярын ицсэн усныг шалгаж байгаа энэ байдлыг хараад байхад энд бол ерөнхий прокурор дөрлөгч болоод ерөнхий элэгч элбэгд оржийн бодлого явагдаад байгаа нь ажиглагдаад байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл нямд орж инх баяр хоёрын хэрүүлээ сүйттэй юм болохгүй. Ягаад гэвэл засгийн газар улаан цай засгийн газрын мэдээлэлд байдаг одоо авилгалтай тэмцэх газар гэдэг юм уу мөрдөн байцах газар нь инх баярын бүх бузарвалыг гаргаад ирэхэд прокурор нь тодорхой хэмжээгээр хамгаалах болов гэж би бодож байна. Ягаад тэгэхээр 12 онд ерөнхийлөгч элбэг 13 онд ерөнхийлөгч элбэгд оржийг сонгуульд нэр дэвшэхэд Монгол ардын намаас нэр дэвших кандидатын эсрэг саналын хуваахын тулд инквайрийг ашиглах болов тийм болохоор энэ үл зүгээр л жүжиг болоод өнгөрнө. А инквайрийг үнэхээр бариад шоронд хийчих юм бол араасаа маш олон хүнийг дагуулна. Зөвхөн ардсан намынх биш зөвхөн Монгол ардын хувьсгалт намынх биш ман намынх биш маш олон бүгдээрингээс хүн дагуулах учраас энийг үл хийхгүй байна. Энэ үл зүгээр л бохир тоглоом явагдаж байгаа. За би таны дараагийн үзэгчийн сонсоо. Оо байна. Аа таны сонсож байна. Оо наача нэг юм ярьж байна л та. Яг элбэгтэрч инх хоёр гэж ярьж байна л та. Элбэгтэрч инх хоёр нь ч яг ясамдэр адилхан шүү дээ. Цөмөр адилхан эдч анхаа адилхан намынх нь ч ардын намынх нь ч хувьсгал намынх нь ч анх гарч ирээд тэ авшигшээ ихээ одоо нэг хүний юуны эсрэг гэж анх гарч ирсэн шүү дээ. Цөмөрөө анх гарч ирсэн. Одоо тусгай хангуулж явагч гэдэг гарч ирсэн. Тэгээд гарч ирэнгүүтээ цөмөрөө тэрнээсээ ишүү. Ишүү ингээд тусгай хангамж идэж байгаа үү шүү дээ. Анх уучлаарай сахилж байгаа үед одоо манай ачсаа одоо сотомгоо батмахгүй одоо энэ часруугаа энэ усад бол их жижигхэн зөвхөн төрийн хангамж идэлдэг байсан. Гэсэн чинь одоо болохоор энэ усад дуу дахин ишүү тусгай хангамж идэлж байгаа. Өнөө За баярлаа. Оо сая хүн бол яг зөв хэллээ л дээ. 90 онд арчсан хүчин анх гарч ирэхдээ арчилсан холбоо гарч ирэхдээ энэ эрх мэдлийг хувийн хангамжийг болиулъя, тусгай хангамжийг болиулъя гэжсэн. Тэгэхээр тэр үед бол үнэхээр улс төрийн төвчөний хэдэн гишүүд тусгай хангамжтай байсан. Гэтэ тэр тусгай хангамж гэдэг өнөөдрийн хувьд өнөөдрийн өндөрлөгөөс харахад бол үндэ инедми. Би бол маш сайн санаж байна. Одоогийн алдар нийгмилгийн тэнд тэр сайд дарга нарын ордог 11-р 10 дугаар лгөр гэдэг байсан. Тэрнээс өөр одоо нэг сүйттэй хангамж гэж байгаагүй л дээ. Тэр бол үнэ. Зөвхөн сүүлийн үед бол маш олон хүн энэ Монголын нийгэм ерөөсөө нэг л болохоо байгаад байна гэдэг яриад байгаа. Мэдээж яах ёстой вэ гэдэг хүн болгон заавал мэдэх албагүй. Мэдж байгаа нэг нь хэлж чадахгүй байгаа. Үнэхээр энэ сүүлийн 20 жил бид ямар замаар хөгжчихвөө гэж одоо яриад байна. Өчигдөр өнөө урчигдөр сонь дээр гарсан Монгол улс авилгалынхаа индексээр жагсаалтаар дэлхийн одоо 163 орныг жагсаагаад үзэхэд 120-д орсон байна гэдэг. Доор нэг хүн комент бичсэн байлээ санала. Гэхдээ энэ уулын бид нэгд орох байсан энэ мас авилгалцтаас болоод ийм доогор орчлаа гэж
Тэгэхээр үнэхээр Монгол орн асар баялагтай, асар их баялагтай, цөөхөн хүн амтай энэ орн байж яагаад энэ ядуу амьдарч байна гэдэг нь зөвхөн та биднийг өн удирж байгаа харамсалтай та бидний сонгосон гэгдээд байгаа тэр дээр байгаа хэдэн нөхдүүдээс шалтгаалж байгаамаа. Тэрнээс Монгол хүн залахгүй биш. Солонгост очиод Монгол хүн 3-4 солонгос хүний хийх ажлыг хийж чаддаг. Тэгвэл яагаад Монголдөө хийж болдгүй? Цалин байхгүй болохоор, цалингийн өгдөггүй, маш бага цалинтай болохоор хийхгүй байгаа. Яагаад бага цалин өгч юм гэдэг би түрүү хэлсэн. Их цалин өгөөд ирэх юм бол Монгол хүн хөгжин, хөгдсөн Монгол хүн дахиад энэ лоуштыг сонгохгүй гэдэг нь ойлгомжтой болохоор зориуд ард түмнээ ядуу дорой байлгаж байгаа. За дараагийн үзэгчийн санал. Таны сонсч байна. За таныг сонсч байна. За тэглээ. За төрийн байгууллага ажилтнуудын цалин багшлын цалинг нэмсэн тохиолдолд хувийн гэрчлийн сургуулиудын багшлын цалинг яах вэ? Та юу гэж бодож байна? За та асуултаа дуусна за. За би бол бодож байна хувийн хэвшлийнхээ яах вэ гэж энэ хүн асууж байл. Мэдээж хувийн хэвшлийн цалин яах ёстой вэ гэдгийг бол би эдийн засгийн хүн болохоор сайн хэлж мэдэхгүй. Гэхдээ нэг зүйл дээр би бол баталгаатай хэле. Багш эмч нарын цалин нэмэх ёстой. А тэр конторын албан хаагч цагаан захтай төршмдүүд гэдэг төртөдргүй тэд нар юу ч хийдгүй нөхдүүд. А тэр хүмүүсийн оронтой улам ихсээд байгаа. Тэрийг багсах ёстой баг. Багсгаад юу гэдэг нь 2 дахин, 3 дахин, магадгүй 4 дахин төрийн албан хаагчдын тоог багсгаж яагаад цалингийн нэмж болж байна. Өөрөөр хэлбэл өнөөдрийн 4 хүний хийх ажлыг 1 хүн хийгээд цалингийн 2 дахин нэмж болох бах. Тэртэдэргөө өнөөдрийн ихэнх төрийн албан хаагч нар зүгээр суудаг. Ажил дээрээ суугаад интернет дөрөл чатлаа сууж яадаг хүн болгон мэдж байгаа. Тэгэхээр манай цаг дуусах гэж чинь минутын дараа дуусах юм байна. Тэгэхээр өнөөдрийн манай нөтрүүлэгт ирэх ёстой эрхэм гүшүүн буюу худалдаж гүшүүн маань ирсэнгүй нэг худалдаж гүшүүн би тэр хүний нэрийг хэлээд яах вэ гэж бодчихэд шалтгааныг мэдэхгүй байна. Улан заа зүгээ цагийн өмнө ярьж исэн утас антраацсан байна. Дараагийн хагсанд бид ярилцах цаг нөтрүүлгээ үргэлжлүүлээд явуулна. Баярлалаа үзэгчтэй.